Hey, юу яцхан залуусаа, Newsac in the house. Дэлхийн төвшний beef, тийм ээ. Хойд Америкийн хип-хоп одоо ойрын үед жинхнээсээ галаасч байгаа. Өнөөдөр та бүхэндээ үйл явдлын дарааллыг эхнээс нь дуустал нь маш тодорхой товч бөгөөд тодорхой тайлбарлаж болно. Энэхүү бичлэгийг олон улсын бооцооны сайт One Expert хамтран үргэж байна. Хэрв та 21 болон түүнээс дээш настай бол тайлбар хэсэгт байгаа линкээр бүртгүүлэн ороод өөрийн мэдээллийг үсгэн Newsac гэсэн промо кодыг ашиглан анхны депозиттоо 100% бонус аваарай. Тэртээ 2011 оны 11 сард Drake-ийн 2 дахь цомог болох Take Care цомогт Kendrick Lamar хамтран орсон байдаг. Тухайн үед Drake аль хэдийнэ дэлхийн хэмжээний од олчихсан байсан бол Kendrick Lamar-ыг тийм ч олон хүн таньдаггүй байлаа. Тухайн үед Kendrick Lamar-ын төрмөл авиас хичээл зүтгэл нь Drake-ийн анхаарлыг татсан гэдэг. Үүний дараагаар эвдгээр рэперүүдийн харилцаа илүү сайжирч, A$AP Rocky-ийн Fucking Problems гэдэг дуун дээр Drake, 2 Chainz, Kendrick Lamar нар хамтдаа оролцсон байдаг. Тийм ээ, Kendrick Lamar цаг мөч тутанд өөрийгөө батлан харуулж байлаа. Тухайн жилдээ Kendrick Lamar өөрийнхөө 2 дахь цомог олох Good Kid, Mad City цомогийг гаргасан билээ. Тийм ээ, түүний карьерийн хамгийн өндөр амжилттай цомогийн нэг болсон. Бүр төсөөлөөгүй маш том амжилтыг үзүүлсэн гэдэл бод. Энэ цомогийг Top Dog Entertainment, Aftermath Entertainment, Interscope Records нар гаргасан юм. Энэ цомогт Drake, Dr. Dre, J-Rock, Anna Wise, MC 8 нар хамтарсан байгаа. Энэ цомог нь Америкийн нэгдсэн улсын Billboard 200 жагсаалтын 2 дугаарт бичигдэж, эхний 7 хоногт 242 мянган хувь борлогдсон нь эрэгтэй уран бүтээлчдийн 2012 оны эхний 7 хоногт хип-хопын цомогийн борлуулалтаас хамгийн өндөр орлого олсон юм а. Хожим 2020 онд тус цомог нь Rolling Stone сэтгүүлийн бүх цаг үеийн жагсаалтын шилдэг 500 цомогийн шинжлэхтсэн жагсаалтын 115 дугаар байранд жагссан бол 2022 онд тус цомог нь бүх цаг үеийн хамгийн шилдэг концепт цомогоор нэрлэгдсэн байна. Үүний дараа 2013 онд Америкийн Detroit-оос гаралтай Big Shine Control хэмээх дуугаа гаргасан. Энэ дунд нь Kendrick Lamar оролцсон. Энэ дууны Complex сэтгүүлээс гаргадаг оны шилдэг 10 дууны нэг болоо зогсохгүй 2013 оны Kendrick-ийн шилдэг дуу гэж тодтогддог юм байна. Энэ дууны өөрийнхөө хэсэг дээр Kendrick Lamar яагаад ч юм олон рэперүүдийн нэрийг хэлж дийсэж бифиж эхэлсэн. Тэр өөрийнхөө дууны хэсэг дээр би уг нь эдгээр залуучуудад таартай л да. Гэхдээ би аллах үлдэх болно. Аллах үлдэн химэх рэперүүдийн нэрс дунд нь Pusha T, Meek Mill, A$AP Rocky, Drake, Big Shine, J Electronic, Tyler, Mac Miller нар бол багтж байсан юм а. Эдгээр нэрс дунд мэдээж бифийн гол эзэд Drake нэр байгааг харж байгаа. За тэгэд мөн үүнээс гадна эдгээр нэрсийн бараг л 80% нь өмнө Kendrick-тэй ямар нэгэн байдлаар хамтдаа дуун дээр хамт орж исэн. За тэгэд бас айгүй дайггүй харилцаатай хүмүүс нь орсон байгааг харж байгаа. Яагаад Kendrick ингэх болов? Маш олон хүмүүс таамаглахдаа Kendrick Lamar яг өөрийнхөө цаг үе, яг одоо л миний цаг үе ирж байна гэдгийг бусаддаа мэдрүүлэхийг хүссэн, дэлхийн нийтэд хип-хопод мэдрүүлэхийг хүссэн хэмээн ярьдаг. Дуу цацагдаад удаагүй байхад нэгэн арга хэмжээнд Drake болон Kendrick Lamar нар хоорондоо таарсан. За юу байна өгшөө? Оо тайван да юу байна өгшөө? За уран бүтээл сайн уу? Оо тайван да өгшөө. Чи манайхаа сүүлийн дуу сонссон уу? Тэр бол зүгээр л хип-хоп байсан шүү өгшөө. Энд ямар ч аллах мөрдрийн төр байхгүй. Энэ бол зүгээр л хип-хоп шүү өгшөө. Оо за окей окей ойлголоо бро. За нэг иймэрхүү яриа болоод өндөрлсөн байна. Үүний дараа Drake өөрийнхөө сэтгэлдлийг энэ дундэр хуваалцсан байгаа. Энэ үйл явдал дээр надад тийм хилээд байх зүйл алга. Энэ нь надад хит амбицтай үйлдэл юм шиг санагдсан. Би бол тэгээд Kendrick Lamar намайг хаанч алж чадахгүй, тэгээд ямар ч хөгжмийн платформ аль ч тавцсан дээр бол намайг алахгүй гэдгийг би сайн мэдж байгаа. Тэгээд юу болохыг хэдүүлээ харж суй да. За нэг иймэрхүү зүйлийг бол ярьсан байгаа. Яг энэ хэлсэн үгээс нарахад бол Kendrick Lamar-ийн үйлдэл Drake тийм амар хүнд тусаагүй те. Тэгээд дараа нь уулзаад бас сайн юу юм бро. За нэг иймэрхүү андлаг нь бас айгүй өөрийг нь софт харагдуулсан учраас Drake бол нэг тийм айхтар сандарсан зүйл бол түнд бол байгаагүй. Үүний дараа Drake бас нэгэн ярилцлага дээр за Kendrick Lamar-ийн Good Kid, Mad City үнэхээр гоё цомог байсан. Үнэхээр гайхалтай авиастай залуу, үнэхээр дайггүй залуу шүү гэж бас түнд бас маш их хэмжээний хүндлэлийг үзүүлжсэн. А харин тэр Control хэмээх дууныхын талаар сэтгүүлж асуухад Kendrick Lamar за энэ дуу бол угаасаа нэг тийм олигтой дуу шээ те. За хүмүүс яг Kendrick Lamar-ийн намайг одоо дийлсэн хэсгийг л яриад байгаа. Тэр нэг тийм онц шээ. Энэ дууны ганц хоёр сонсогдоол нэг ихний 2-7 хоног нэг чартад бичигдүүл бичигдээл тэгэл цааштай нэг хүмүүс байнга сонсоод ахаргу зүгээр нэг хэсэг зургийн л нэг дуу. Нэг иймэрхүү сэтгэлдлийг болоо тэр дуун дээр илэрхийлсэн байгаа. Мэдээж өөрийг нь тодорхой хэмжээнд өдөн хатгсан учраас Drake бол энэ дуун дээр иймэрхүү сэтгэлд хэлэх нь аргагүй. Үүний дараа бас нэгэн ярилцлаган дээр Drake би та нарт ярьжил байсан хэлжил байсан энэ дууг угаасаа хүмүүс удаан сонсохгүй байгаас тэг
Би нэг тийм хэсэг хугацааны те нэг тийм чанаргүй зүйлүүд дургу. Би үүртэй юмнууд дуртай, чанартай юмнууд дуртай. А тийм ч учраас энэ бүх зүйлийг миний уран бүтээлээс харж болно. Рэпер Big Shine-тай Kendrick Lamar хамтран гэдэг бол нэлээ нэр төрөө хэрэг. За яг энэ Control гэдэг дуун дээр цаачин бас яг өөрийнхөө бүх анхаарал авах боломжоо бүгдийг нь ашиглаад тиймэрхүү амбицтай бол үйлдэл хийж байгаа харагдаж байна. Мэдээж бол та нар хин нэлүү гэдгийг та нар бүгдээ мэдж байгаа. За уг үйл явдлын дараачийн асуул янз бүрийн дуун дээр бие бинийгээ өдөө атгах, янз бүрийн сайбер, янз бүрийн ярилцлага дээр бие бинийгээ өдөө атгах, яг нэг нэрийг хэлчихгүй ч гэсэн яг нэг далдуур бие бинийгээ өдөө атгах үйлдэлүүд бол маш олон байсан. Гэхдээ л 2014 он буюу жилийн дараах ярилцлагууд дээр өөрсдөө яг медиа ертөнцийн урд нэг нэгнээ шараут хийж, нэг нэгнтэйгээ ямар ч асуудалгүй байгаа, энэ бол зүгээр л хипхоп, за нэг иймэрхүү зүйлсийг бол маш олон ярьжсэн байгаа. Ерөөсөө л товчоор хэлэх юм бол хүмүүсийн наан нэг тийм ийдэг айтайхан харилцаа тийм шиг байгаа хэрнээ. За яг дуун дээрээ бол яг бибинтэйгээ маш токсик харилцаатай байгаа. Тийм ээ, тийм ч олон хүмүүс бас мдэггүй. J. Cole, Kendrick Lamar-тай бифтэй байсан гэдэг. Яг энэ хоёрын жижигхэн бифийг бол тийм ч олон хүмүүс тухайн цаг үед анзаарч байгаагүй, мдэггүй, мэдрэггүй байсан байна. Сүүлийн үед бифийн гол дүр болж ирж байгаа J. Cole-ийн талаар хэдүүлээ нэг жоохон ярилццгаая л да. J. Cole Герман төрсэн байгаа, тэгээд хойд Калифорниад өссөн. А түүний өвд бол Jay-Z-ийн одоо тий, Jay-Z-ийн одоо зааварчлагын менторыг авч Middle Child болон тий Deja Vu гэх зэрэг одоо дуунуудаараа бол хийт тулсан байгаа. Ан гэхдээ энэ бүхний дараагаар тэрээр commercial зах зээлээс түр зуур зайгаавч, жинхэнэ хип хоптой одоо даалд утгатай, илүү сэтгэлгээтэй, илүү их одоо аналитик дуунуудаар болоосо өөрийнхөө замлыг ол бий болгохоор оролдож хичээж одоо тэгээд маш том амжилтанд хүрсэн. Ерөнхийдөө л цаадны жихувд яг хип хоп тэр үг тал дээр бол дэлхийн нийтэд аль хэдийн хөлөнд зөвшөөрөгдсөн маш том рэпер байгаа. Түүний талд мэдээж дайсан нэгтэй Drake хэмээх рэпер байгаа. За тэгэхээр Drake болон J. Cole маш том бүрэлдэхүүн дэкин эсрэг талд байна. Энэ биф ингэж олон жилийн турш жижиг жижиг зүйлсээр ёмон явсаар 2023 оны 10 сард rapper Drake өөрийнхөө цомгоо гаргасан байгаа For All The Dogs цомгийн дээрээ J. Cole-тай хамтарсан First of Personal Shooter хэмээх дуугаа цацсан байгаа. За энэ дууны товч үгийг нь тайлбарлахаас өмнө Big Tree гэдэг хипхопт яг одоо цагт нэр байгаа. За энэ гурван одоо нэр нь бол Kendrick Lamar, Drake, за J. Cole нар бол Big Tree буюу одоо том гурвт нь бол харьяалагддаг байгаа. Товчхондоо энэ дууг тайлбарлах юм бол J. Cole-ийн хувьд бол энэ дуун дээр хин илүү вэ гэдгээ хэлээд Big Tree гэдэх юм а энэ нь одоо яг хэний хэлээд байгаа юм бэ? Тэ намаа хэлээд байгаа мó Kendrick Lamar Drake энэ бит хэдий хэлээд байгаа мó. За нэг юм их үзүүлэх дуусан бол Drake яг өөрийнхөө хэсэг дээр өөригөө Ямаа те өөригөө одоо аль хэзээний хип хоп тоглоомын гүв тулсан гэдгийг бол хэлсэн байгаа. За мөн том гурв гэж авахгүй том хоёр л байгаа. За тэр нь бол Drake болон J. Cole. За нэг иймэрхүү маш том мэдээгдлийг хийсэн дуу гэсэн. Яг үүнээс хойш сонсогчдын анхаарал Kendrick Lamar-ийн дараагийн дуу ямар байх вэ? Ямар ямар line ашиглах вэ гэдэг дээр бол маш их хэмжээний ач холбогдлыг өгч эхэлсэн байгаа. Төд үдлгүй та бүхний мэдж байгаачлан Metro Boomin болон Future-ner We Don't Trust You хэмээх бол альбомыг гаргасан байгаа. За уг альбомын Like That хэмээх дуун дээр Kendrick Lamar-тай хамтарсан. Уг дуун дээр Kendrick Lamar өөрийнхөө хэсэг дээр J. Cole тандж, за хэрвээ чи намайг том дийсэлж андуурлах юм бол энэ нь чиний оршуулгын газар байх болно шүү. First personal shooter ч шиг нэг иймэрхүү дуу дуулж муулаа те. Аа бас том гуру гэж байхгүй, том нэг л гэж байгаа. Тэр нь бол би. За нэг иймэрхүү маш том том мэдгдлүүдийг бол хэлсэн байгаа. За үүнээс гадна тэгэл For All The Dogs хэмээх цомог момгийг нь хүртэл дурдаад. Тэгээд ерөнхийдөө бол шууд элтээр бол дийс хийсэн нэг нэгэн л үгэ. За уг дууны дараа бол Drake өөрийнхөө айлын тоглолтын дээр одоо үйл явдлын талаар бол өөрийнхөө сэтгэлдлийг хэлсэн байгаа. Rapper Drake-ийн сэтгэлийн гол point нь бол ерөнхийдөө тэр угаасаа надаас карьераарч тэр те бүх юмараа ингээ доогор байна. За би бол хизээч түүний хүрч чадахгүй оргилдно байгаа. За нэг иймэрхүү зүйлийг бол ярьсан байгаа. За үүнээс гадна 3 хоногийн өмнө буюу 2024 оны 4 сарын 5-нд J. Cole өөрийнхөө суугаас 7 minute drill хэмээх нэртэй за Kendrick Lamar-т зориулсан бүтэн дийс дуугаа бол цацсан байгаа. За энэ дуу нь бол маш олон хүний анхаарлыг татаад зогсохгүй Kendrick Lamar-т бол аль хэзээний Drake зориулсан бүтэн бас дийс дуу байгаа гэж ан тиймэрхүү бол шуум яваад байгаа. За тэгэхээр бол тоглоом илүү сонирхолтой болж байна. За бифийн хувьд бол нэг товч бүгөө тодорхой мэдээлэл гэвэл иймэрхүү байна. 2024 Аквариусын 900 ирж байгаа. За тийм ч учраас дэлхийд нэг иймэрхүү үйл явдлууд болж байна. За Монголд ч бас нэг Монголын хипхопын бифуд бол болж байна. За бичлэгний төгсгөлд энэ 7 өнөخت бол 23 подкаст иргэн ирж байгаа. Тэгээд энэ удаагийн дугаар бол 245 холно. Миний энэ удаагийн бичлэг үгээр өндөрлөж байна. Subscribe дэрхэ бумартаа. Sack out. Баярлалаа.